дараагийн хүндрэлүүдийг бол бас нэг тооцохгүй авчих гээд байдаг энэ тал байгаа. За эн чинь хэдийгээр сайн нөхцөлтэй хүү багтай боловч тодорхой хугацааны дараа энэ татвар төлөгчдийн мөнгөөр л бас эргүүлээл төлөх ийм л одоо зээл. Тийм учраас энэ зээлийн үр дүн бас нэлээд тийм тодорхой байгаасаа үлээ гэж ингэж үзэж байна. За ялангуяа энэ зээлийн ангилт дотор би хөдөө аж ахуйтай холбоотой асуудал дээр бас 2-3 санал хэлмээр байгаа юм аа. Нэгдүгээр тийм зээл маань өөрө хүнсний аюулгүй байдал, хот хөдөө, урт хугацаагийн хөгжил гэд олон зүйлүүдийг бас шингээж энэ зээлийн одоо батлах юм ажлыг хөгжүүлж байна. Тэгэхээр биний хувьд бол энэ хөдөө аж ахуйн салбар дээр тулгамдаад байгаа 2-3 асуудлыг энэ зээлийн хөрөнгөөр бас шийдэх боломжтой байгаа юу? Энэ зээлийн төсөл дээр одоо бичснээр бол энийг хөдөө аж ахуй яам оруулж ирсэн юм уу? Эсвэл одоо зээл өгөх чиг газар маань ингэж хийх нь зүйтэй гэж ингэж үзсэн юм уу? А би бол хөдөө аж ахуйн салбар дээр нэг тулгамдаад байгаа асуудал бол энэ малын халдварт өвчин. Энээс шалтгаалаад мал махны экспорт олон юмнууд гацж байгаа. А Монгол гэхдээ биокомбинаттай хэдэн төрлийн вакцин хийдэг. Гэхдээ тэр нь хүрдэггүй. Унгарын засгийн газраас бас хөнгөлтэй зээл аваад хийх гэсэн боловч бүтлгүйтсэн. Тэгээ энэ зээлийн хөрөнгнөөс энэ биокомбинатынхаа үйл ажиллагааг өргөжүүлээд энэ 70 сая малаа эрилжүүлэх ажлыг хийх боломжтой байхгүй юу? Энэ бол одоо бас олон эдийн засгийн хувьд их үр өгөөжтэй болно гэж ингэж бодож байна. А хэрвээ энэнгээр хийхгүй биокомбинатыг өргөжүүлнэ, бид энийг одоо шийднэ гэж байгаа бол хөрөнгийн их үсвэр нь байгаа юм уу? Байгаа бол яг хэдэн төгрөг хаан тавигдах гэдэг. Би бол ердөө олж хараагүй байгаа. Хоёрдугаарт энэ 70 сая малынхаа түүхий эдийн эргэлтийг бид нар бас л тооц хийж чадахгүй л байгаа. 20 сая малынхаа арьсны түүхий эдийн талыг нь боловсруулдаг гэж ярьж байгаа боловч энэ хутлаа тоо. Тэрийг тоосон ч юм байдгүй юм биш үү? Ер нь бол яг амьдрал дээр. Дарханд нэг юм хийх гэсэн тэр бас бүтлгүйтсэн. Өнөөдөр шүүхийн шатнд маргаантай явж байгаа. Сарын өмнө бид нэр эмэлттэй дахиад нэгийг одоо эко байгуулнаа л гэсэн парк байгуулнаа л гэсэн. Энийг бас энэнгээр шийдчих болохгүй мó. А энэ хоёрыг хийж хөдөө аж ахуйн салбар дээр бол маш их ахис твшил гарнаа. Энэ олон сая мал энэ бэлчээр дөрөөч гэж байгаа энэ асуудал шийдэгдэн энэ малчтын нийгмийн даатгалыг төр төлөх гээд байна гэдэг энэ малчтын орлого сайжрна өөрөө нийгмийн даатгал аваад төлж чинь эргээд энэ 10 жилийн дараа 20 жилийн дараа зээлээ төлөхөд энэ салбар чинь өөрөө нэлээд том ахис твшил үзүүлэх юм биш. Эндээс ингээ харахад 180 орон нутгийн иргэдэд суурилсан эрүүл мэндийн малын эрүүл мэндийн ажилтны сургал надэр гэсэн нэг ийм л зүйлүүд байгаа. 20 жилийн дараа энэ яг үр өгөөж өөх юм уу? Яг бид нар бодтой юм дээр энэ нэг зээл гэдэг юм чинь ингээд нэг шингээд энэ улс орны эдийн засгт нэг дорвитой өөрчлөлт оруулах ийм л одоо нэг 2-3 том зүйл рүү оруулж болтгүй юм уу? Ингээл тал тал тийш нь сэглсээр байтал эн чинь үнийн дүн том боловч гарч байгаа үр дүн бас тийм өөдтэй байж чадахгүй. За тэгээд тэр эко парк, дархны паркийн арширны үйлдвэр дээр за магадгүй бидний хийх гэж байгаа бол төсөв хөрөнгөийнх нь их усүр бас яг хаана байгаа юм? Мэдхгүй 23 оны төсөв дээр л юм би тавигдсныг санахгүй байна. Ийм хүн бодтой юмнууд хийхгүй бол бид нэр өр зөөл тавиад өнөөдөртөө зөөл авч байгаа нь ажил хийх гэж байгаа юм шиг харагдавчих 20 жилийн дараа төлөхөд надад ч бас асуудал үүсэх үү дээ. Гэсэн миний санал юм байна. Тэгээ би энэ биокомбинатын санхүүжилт нөхцөл байдал энэ дархны эмэлтийн экогийн одоо төсөв хөрөнгө гэж ямар юмнууд хаана тавь. За гэн хариулах. 87 болорчлоо. За Идэрбат гүшүүний асуултанд хариулт өгье. За энэ төсөл одоо хэрэгжиж байгаа энэ 17 аймгийн 52 сумын дунд 12 өвчнөө сангид 12 байгууламж, 6 аймаг болон 6 сум дундын төвчний мал эмнэлгийн лабораториудыг чадварчуулна гэд төсөв хөрөнгө тавьдсан байж байгаа. За биокомбинатын хувьд бол Дэлхийн банкны төслөөр бид нэр санхүүжилт хийж биокомбинатын шинчилгээ хийгээд ингээд Дэлхийн банкны 100 сая ам долларын зээлийн төсөл явж байгаа. За энэ дээр бол тодорхой тусгаж өгсөн. За биокомбинат бол нийтдээ нэг 20 гаруй төрлийн вакцин хийж үйлдвэрлэж байгаа боловч 1973 онд байгуулагдсан дэд үтсийн хувьд одоо нэлээд дороочсон
нилээд хөвчөрсөн ийм байдалтай байгаа. Тийм учраас энэ дид үтсийн шинжилгээ, бусад одоо вакцины үйлдвэрлэлээр нэмэгдүүлээ, вакциныхаа шин шугамуудыг барих гэдэг байдлаар энэ дэлхийн банкны төсөлд бяг өмнөдгийг яг бүхлээр нь одоо дангаар нь ингэж явуулж байгаа. За, имэлтийн парк бас дэлхийн банкны төслөөр ингээд хэрэгжчихээр дээд зүгийн судалгааных нь ажлууд эхлээд явж байгаа. Нийт 69 сая ам доллараар долларын одоо санхүүжилттэйгээр имэлтийн өдөр технологийн паркын дид үтсийг хийхээр техник эдийн засгийн үндслийн дэлхийн банктай хамтраад боловсруулаад явж байгаа. За, болдын жохлон сайд гүтэж харуулъя. За, өтөөч юмны асуулт юу хариулт нь нэмж хариулдаг юу? Сайн хариулт гүтэж хариулж өгөхгүй. Эдгээр төвшин асуулт нэрлэе. Ингэж ойлгороо энэ төсөл бол хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамж, ялангуяа өдөөч хүн гаралтай, мал малын гаралтай хүнсний хүртээмжийг нийт орон даяар анхан шатны боловсруулалт хийж тэнд хадгалах түгээх энэ сүлжээг бий болгож байгаа ийм төсөл юм байна. А биокомбинат бол эн чинь эцсийн бүтээгдэхүүн хийх төвлөрсөн үйлдвэр, энэ ажилтнуудын асуудал байхгүй, тусдаа асуудал. Тийм учраас ингэж салгаад биокомбинатыг бол дэлхийн банк дээр 100 сая долларын төсөл хэрэгжүүлээгээд хэлцээр эхэлсэн ингэ явж байгаа. За, имэлт дээр мөн одоо Дэлхийн банкны IFC-тэй IFC-гээс бүтэлгүй тусламжаар тэнцүүг нь хийгээд ингээд босруулалт хийгээ явж байгаа шүү. Тийм учраас энэ төсөл хөтөлбөр болвол дахиад хэлье. Бүсчилсэн хөгжлийн, бүсчилсэн ногоон хөгжлийн ийм одоо анхан шатны бэлтгэн нийлүүлэх, анхан шатны боловсруулалт хийх ийм одоо орон даяар дамнасан ийм сүлжээг бий болгох ийм төсөл юм аа гэдгийг хэлье. За, гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, санал хураалт